байгаа хүний үйлдэл нь бол бас юу лээ? Зөв байдаг гэсэн шүү дээ, тийм үү? За, тэгж үзэжсэн. За, тэгвэл хүмүүс зарим тохиолдолд буруу үйлдэл гаргачихдаг гэнэ. Буруу үйлдэл гаргаж ирсэн үү та нар? Гаргаж ирсэн юм. За, зөв үйлдэл гаргаж ирсэн болов уу? Гаргаж ирсэн. За, өнөөдрийн хичээл дууслаа, хүүхдүүд ээ. Сайхан амарцгаагаарай. За, сайн байна уу, Эцэм багш аа. Дахин уулзж байгаадаа баяртай байна. Дахин баяр хүргэе. За, 9 хоногийн өмнө бид уулзахдаа танд азтан боллоо гэдгийг чинь хэлж байсан бол харин өнөөдөр түлхүүрийг байрны түлхүүрийг гардуулж өгөхөөр бид ирсэн байна. Тэгээд энэ ингээ хамтдаа хэдүүлээ байранд орцгооё, явцгаая. За, явъя. За, Цэцгэн багш, анх байртай бөглөө хөтөлбөрийн талаар мэдээллийг бол автобусны буудлын самбараас олж харсан гэж байгаа шүү дээ, тий. За, яг тухайн үед яг ямар мэдээлэл яаж олж авав тий? Тэр тухай хуваалцаач та. Тухайн үед би бол нөгөө нэг ажил орой тардаг болохоор орой яг энэ буудал дээрээс гэр лүүгээ явдаг байхгүй. Тэгээд л автобус буудлыг зогсож байсан чинь энэ сурталчилгааны самбар гарчихсан байсан. Ийм олон одоо шагналын сантай юм биш үү гэд харснаа. Өө, яна байрны одоо юутай юм биш. Байрны хонжиртой юм биш үү гэд хараад яг миний уудаг усны юу байгаа байхгүй юу? Миний уудаг усны юм уу те? Эгч нь бол Баян усыг одоо сүүлийн үед их одоо хэрэглэж байгаа. Миний тухайд эхний ээлжинд 40 ширхэг бөглөө цуглуулад юу мэдээллийн ажилтнанд авчиж өгсөн байгаа. Хаана? Хаана авч өглөө бөглөөгөө цуглуулж? Ярангийн Номин хайпер маркетын салбар дээр авчиж өгсөн. Сайн байна уу? Вояжаас ярьж байна. За. Тэгээд байртай бөглөө урамшууллын хөтөлбөрөөс ярьж байгаа маа. Та байрны азтан болсон байна. Нэрээ та биш яг аль аймагаас одоо оролцсон ч гэдэг юм, Улаанбаатар хотоос энэ бөглөө цуглуулад энд оролцсон уу? Улаанбаатар хотоос юу яасан шүү, оролцсон. Чи хэзээ яаж оролцсон бэ? Өөрийгөө танилцуулаарай, хэн гэдэг хүн бэ? Чи бөглөө Нарандулмын Цэцэгмаа гэдэг юм. Хэн гэдэг хүн? Цэцэгмаа? Нарандулмын Цэцэгмаа. За, Цэцэгмаа хаана бүртгүүлсэн? 40 бөглөө бүртгүүлсэн юм уу? Би тийм 40 бөглөө Ярангийн нэг гэсэн салбар дээр. Баяр хүргэе, Цэцэгмаа. Баярлалаа. За. Би бүр ихтэй ямар гоё юм бэ? Бүр ерөөсөө би үнэн юм уу гэж бүр уншихгүй байгаад юм. Би одоо нөгөө хичээлд байгаад. Ааха. За, баяр хүргэе, Цэцэгмаа. Тэгээд тун удахгүй уулзнаа. За, сайн байцгаана уу? Энэхүү сайхан өдөр MJL Aqua компани хамт олон Voyage брендийнхаа өмнөж хэрэглэгчдийг урамшуулах зорилготой байртай бөглөө хөтөлбөрийнхөө өнөөдөр супер бэлгийн азтангаар тодорсон Цэцэгмаа багшид өнөөдөр би тэд супер бэлгийн шагналыг гардуулахаар энд хүрэлцэн ирсэн байна. За, тэгээд энэхүү одоо хоёр өрөө байрандаа азтан маань хүрэлцэн ирсэн байна. За, тэгээд би тэд одоо Монгол улсын үл хөдлөх эд хөрөнгө өмчлөх эрхийн улсын бүртгэлийн гэрчилгээг одоо эзэндээ олохоор бэлэн боллоо. За, тэгээ энэхүү гэрчилгээнд Монгол улсын иргэн Бор Адуу овгийн Нарандулам овогтой Цэцэгмаагийн 5326 м квадрат талбайтай хоёр өрөө орон сууцны зориулттай үл хөдлөх эд хөрөнгийн хууль ёсны өмчлөгч тул эрхийн улсын бүртгэлийн дугаарт бүртгэж гэрчилгээ олговоо. Улсын бүртгэгч Булган Тамир нийслэлийн улсын бүртгэлийн газар 2024 оны 11 сарын 18-ны өдөр гэжээ. За, ингээд манай хөтөлбөрт оролцож азтан болсон супер бэлгийн эзэн одоо Voyage брендийн үнэнч хэрэглэгч Цэцэгмаа танд энэхүү одоо хоёр өрөө байрныхаа гэрчилгээг одоо би тэд гардуулж байна. За, баярлалаа. За, тэгээд энэхүү өргөө гэртээ өнөр өтгөн олуулаа аз жаргалтай олон жил даан сайхан амьдраарай гэсэн ерөөлийг MJ Aqua компани хамт олонны өмнөөс одоо өргөн дэвшүүлж байна. За, баярлалаа. Ерөөл Батэршгээ. За. За, баяр хүргэе танд. Ингээд байрны түлхүүрийг танд гардуулъя. Баярлалаа. Охиныгоо азын сугалаа авч байр хоцсонд итгэхгүй, өнөөдрийг хүртэл итгэхгүй байсан. Гэрчилгээ түлхүүрийг гардаж аваад үнэмшээд маш их баярлж байна. Миний охин ажилдаа итгэх зүтгэлтэй, ажлын бүтээмжтэй, маш хөдөлмөрч хүн байгаа юм. Тэгээ үүнийх нь хариуд ажил үйлс нь дээшлэж шагнал харамгүй тохиодог юм байна гэж хэлэх байна. Тэгээд энэ сугалааг шударга явуулж байгаа та бүхэнд баярлалаа. Үйлс заяа үргэлж дээшээ байх болтугай гэж ерөөе. Байр нь таалагдж байна. Маш гоё байр байна. Маш том талбайтай гоё шинэ байр байна. За, энэхүү хөтөлбөрийнхээ азтнуудыг бид нар хэрхэн урамшуулах вэ гэдэг дээр маш их ярилцсан. За, үүнд бол ингээд хамгийн одоо өнөөдрийн монголчуудад хэрэгцээтэй байгаа зүйлс юу вэ гэж манай багийнхаа ярилцаад нэгдүгээрт бол ингээд хүнсний аюулгүй байдлын стандартыг хангасан чанартай бүтээгдэхүүн. Хоёрт бол бид нар өнөөдөр дэлхийн нийтээрээ уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг одоо тэмцэж маш олон санал санаачлалуудыг хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэ одоо үйлсэд MGL Aqua компани хамт олон яаж оролцож бодитой хувь нэмэр оруулах вэ гэдэг дээр бол бид хэд маш их ярилцаад, за хэрэглэгчид одоо уусан усныхаа бөглөөг цуглуулад, за тэр бөглөөнүүд одоо байгальд хаягдахаас урьдчилан сэргийлж тэр цугларсан бөглөөнүүдийг дахин боловсруулалтанд өгөх ийм гол зорилготой. За, гуравт бол аятай тухтай дулаан байрны одоо орон сууцны асуудал бол нэн зайлшгүй хэрэгцээ юм аа гэдгийг бол бид нар одоо үзээд тэгээ энэхүү байртай бөглөө хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. Хөтөлбөрийн туршид 5000 гаруй азтан тодрох бөгөөд за хоёр азтай хэрэглэгч тус бүр хоёр өрөө байрны эзэн болох юм аа. За, өнөөдрийн хувьд бид нар 2024 оны 11 сарын 11-ний өдөр азтнаар тодорсон Цэцэгмаа азтанд одоо өнөөдөр хоёр өрөө байрыг гардуулж өгсөн баярт мөч дээр хүрэлцэн ирсэн байна. За, дараагийн хөтөлбөрийн одоо азтан 2024 оны 12 сарын 25-нд тун удахгүй тодрох гэж байна. Voyage байртай бөглөө урамшуулалт хөтөлбөрийг зарлаж байна. Та Voyage цэвэр усны 10 бөглөө цуглуулад түүнийг номин супермаркет болон хайпермаркет дэлгүүрийн 11 салбараар Оргил худалдааны төвийн 3 салбар дэлгүүр болон орон нутагт 6 аймаг хотуудад байрлах Voyage брендийн промо ажилтнанд өгч сугалааны эрхээ аваарай. Азын сугалаагаа шууд шалгаад гар утас, телевизор, PlayStation 5, 1 сая төгрөг болон нэг жилийн Voyage бүтээгдэхүүний хэрэглээгээ нийт 5000 гаруй бэлгийн азтан болоорой. Мөн азын хүрдэн цуглаагаа хийж хамгийн том шагнал болох хоёр ширхэг шинэ байрны эзэн болох боломжтой. Урамшуулал 10 дугаар сарын 7-оос 12 дугаар сарын 25-ны хүртэл үргэлжлэнэ. Дэлгэрэнгүй мэдээллийг Voyage Mongolia Facebook хуудаснаас аваарай. Voyage итгэл төгс хэрэглээ.